Эрхэм үзэгч та бүдийн үдийн амгалан гайхъя. Өнөөдөр 2023 оны 1-р сарын 24-ний мэрмэр гарга. Өнөөдрийн тооч мэдээгээр цаашлын алднаас шин тотом гаргасан зарим нэгэн мэдээг та бүхэнд тавчиж хэргийе. За, эхний мэдээ бол бид бүхний цай мэддэг ажиллах эрх хүсэх I-765 маягтыг Австрийн орнол хүсэх өргөдөл нь одоо хянан шийдэгдэж байгаа хүмүүс онлайнаар гарах ийм боломжтой болжээ. А дашин дөрөлтөд ажиллах эрхийг одоо онлайнаар хүсэх боломж нь одоо шин зүйл агт биш юм а. За, хэрвээ санаж байгаа бол мөн одоо F1 статустай оюутнууд за ажиллах эрх одоо хүсэх эрх үүссэн нөхцөлд ажиллах эрхийг одоо онлайнаар хүсэх ийм боломжийг олгож ирсэн. Харин бусад өргөдлийн маягтуудын хувьд одоо тухайлбал одоо хордог эрх хүсэх дөрөлт гаргасан хүмүүсийн хувьд ажиллах эрхийг одоо зөвхөн цаасан хэлбэрээр буюу шуудангаар явуулдаг гэсэн юм а. За, тэгвэл энэ боломжийг одоо цааш нь өргөтгөж хордог эрх хүссэн хүмүүс боيو одоо асуудал мөрөд гаргасан хүмүүс ажиллах эрхийг онлайнаар одоо гаргах энэ боломжийг олгож байгаа нь юм аа. Энэхүү шин шийдвэрийг өчигдөр буюу 1 сарын 23-нд цаашлын алднаас олон нийтэд зарласан байна. За, зарласан даруйд энэ одоо шин журам бол 30 төгөлдөр хэрэгжиж эхэлсэн. Тиймээс одоо өмнө нь цаашлын албанд асуудал мөрөд гаргаад байсан хүмүүс за зөвхөн одоо хугацаа болсон бол ажиллах эрх буюу I-765 маягтыг онлайнаар гарах юм боломжтой болж байна. За, энэ дашрамд тодтогч хэлэхэд бас ихэнх хүмүүсийн хувьд мэдэж байгаа. Асуудал мөрөд гаргасан даруйд ажиллах эрх авах юм боломжгүй байдаг юм аа. За, цаашлын албанд асуудал мөрөдлийг одоо зохиох шаардлагын дагуу явуулснаас 105 хоногийн дараагаар ажиллах эрх үүсэх юм одоо эрх бүрдэж байгаа. За, 105 хоногийн тооцох хугацаа бол одоо өргөдөл хүлээж авсан хугацаа буюу за тухайн хүнд цаашлын албанаас буцааж илгээсэн одоо ресит буюу за хүлээ авсан гэсэн маягтан дээр байгаа он сараас хойш 105 хоног тооцдог юм а. За, тиймээс давтаж хэлэхэд цаашлын албанд одоо хордох хэрэг хүссэн буюу одоо асуулын мөрөд гаргасан хүмүүс зөрөгдлийг одоо хүлээ авснаас хойш 150 хоногийн дараагаар ажиллах эрх хүсэх хөрөгдөл буюу I-765 маягтыг онлайнаар гаргах ийм боломжтой болж байна. За, мэдээж онлайн өргөдлөн гэдэг нь маань нэгдүгээрт одоо цаг хугацаа хэмнэлсэн ийм одоо алхам болох нь ойлгомжтой. Хоёрдугаарт цаасан одоо шуудангаар явуулсан байгт одоо хойшлох, удаашрах, хаягдах, гээгдэх одоо стресс бүрэн хамгаалагдаж байгаа маа. За, нөгөөтэйгөр нэгэнт онлайн одоо процесс учраас өөрийн явуулсан өргөдлийн явцыг өөрийн одоо онлайн аккаунтаас хянах ийм бүрэн боломжтой байдаг юм аа. За, ингээд дахин сануулхад онлайн өргөдөл гаргахын тулд USCIS одоо вебсайт дээр өөрийн бүртгэл буюу аккаунтыг үүсгэх ийм шаардлага байна. За, цаашлын албаны дараагийн мэдээ бол цаашлын албанаас зарим төрлийн одоо өргөдөл гаргасан хүмүүсийн ногоон гардны өчнөд хугацааг сунгаж 48 сар болгож байна. За, мөн өчигдөр 1 сарын 23-нд гарсан энэхүү шинжилсэн журмаар бол дараах төрлийн одоо өргөдөл гаргасан хүмүүсийн ногоон гардны өчнөд хугацааг сунгаж 48 сар болгож байгаа юм а. За, эдгээрт 1-дүгээрт I-751 буюу ногоон гардны одоо нөхцөлийг арилгах буюу одоо энгийн ногоон карт авах хэрэгтэй. За, 2-дүгээрт I-829 буюу хөрөнгө оруулалтын ногоон картын одоо нөхцөлийг арилгаж энгийн ногоон карт авах гэсэн. За, энэ хоёр өргөдөл гаргасан хүмүүсийн хувьд өргөдөл гаргаснаас хойш ногоон картны хугацаа дууссан бол энэхүү ногоон картны өчнөд хугацааг 48 сар хүчинтэй байхаар цаашлын албанаас шийдэж байна. За, дээр дүтсэн 2 маягтын хувьд 829 маягтын хувьд нэн даруй буюу за 23 оны 1 сарын 11-нээс хойш одоо 30 төгөлдөр хэрэгжиж эхэлсэн бол за харин I-751 маягтын хувьд маргааш буюу 1 сарын 25-нд энэхүү журам 30 төгөлдөр хэрэгжиж эхлэх нэ. За, цаашлын албаны энэхүү журам бол мэдээж тус албаны одоо ачааллыг багасгахад чиглэсэн гэдэг нь ойлгомжтой. За, ингээд өмнөх манай мэдээгээрээс мэдээлж байсан одоо эргэншлийн үйл гаргасан хүмүүсийн хувьд мөн ногоон гардны өвчнөд хугацааг сунгах ийм шийдвэр гаргаж байсан юм а. За, тиймээс эдгээр журам тараарч байгаа хүмүүсийн хувьд цаашлын албан дээр дүрсэн маягтуудыг явуулснаас хойш хэрвээ ногоон гардны хугацаа дууссан бол дахин сунгуулах шаардлагагүй буюу за дээр дүрсэн 48 сарын дотор одоо ногоон гардыг өвчнөдтэй гэж үзэхээр байгаа юм а. За, тийм учраас дээр дүрсэн хугацаанаас хойш өөдөл гаргасан хүмүүсийн хувьд цаашлын албанаас эсвэл буюу одоо хүлээ авсан маягтан дээр одоо саяын дүрсэн одоо өөрчлөлтийг дурдтахаар ийм зохицуулт хийхээр байна. Харин дээд үрдсэн маягтуудыг одоо 400 хугацаанаас өмнө явуулж ирсэд авсан хүмүүсийн хувьд цаашлын албанаас шинчилсэн одоо журмын хүрээнд дахин одоо ирсэд буюу
За 48 сарын дотор одоо ногоонгаар 40-тай байх тухай тотогсон эрсдэлт явуулах юм байна. За тиймээс дээд үрдсэн нөхцөл байдалд орсон буюу одоо I-151 мөн одоо I-829 улмаар N400 зэрэг одоо магнитуудыг явуулснаас хойш ногоонгарт нь хугацаа дууссан бол зөөрийн одоо хугацаа дууссан ногоонгартыг цаашлын аднаас явуулсан одоо эрсдэлт юм давж яснаар тухайн хүнийг дурдсан хугацаанд байнгын оршин суух статус хүчинтэй гэж үзэхээр байна. За та хүндээ цаашлын алднаас гаргасан хоёр шинжилсэн мэдээллийг хүргэлээ. Дээд үрдсэн одоо мэдээллүүдтэй холбоотой дэлгэрэнгүй үзэх линкүүдийг мэдээний доор description хэсэгт оруулж өглөө. Та бүхэндээ Мегамгагийн тоош мэдээ хүргэлээ. Анхаарал хандуулсан үзэгч таг маш их баярлалаа. Дараагийн мэдээгээр удахгүй болзъё.